Монгол үндэстэн бол дэлхий дээр он удаан жил амьдарч байгаа хамгийн эртний үндэстэн угсаатнуудын нэг нь ягарахгүй мөн бөгөөд дор хаяж 10,000 жилийн өмнөөс эхлэн манай өвөг дээд энэ нутагта сурч эхэлсэн байдаг. Тэмч утгаараа өнөөдөр монголчуудын түүх бол цаглашгүй их бөгөөд Монголын түүхийг судлуул дэлхийн түүхийг, дэлхийн түүхийг судлуул Монголын түүхийг судалсан дайтай болдог лээ. Гэсэн ч сүүлийн жилүүдэд Монгол үндэстний түүхийг булаах, барьцалдах гэсэн тохиолдлууд маш ихээр гарч байгааг бид сошиал ертөнцөөс хангалттай харж байна. Дээрээс нь голчлон ямар улсууд тэгж байгаа гэдгийг та хэд маань надаар хэлүүлэхгүй сайн мэдж байгаа хаа. Өнөөдөр Монголын түүхээс хари улсууд хамгийн ихээр Чингис хаан ба их Монгол улс мөн нүүдэлчдийн анхны төр тус болох хүннүүчүүдийн түүхийг булан авахыг оролддог ба цагаасаа авахгүйд манай хаадын нэрийг өөрчлөн өөрсдийн нэрийг өөх тохиолдолж гарсаар байна. Тэгвэл өнөөдрийн дугаараараа бид 2000 жилийн өмнө одоогийн манай Монгол нутагт оршин тогтнож байсан хүннүүчүүд бол монголчуудын шууд өвөг дээдс гэдгийг хангалттай нотлох шинжлэх ухаан, түүх, археологийн баримтуудыг дуртахаар бэлтгээд байна. Худал зүйлийг 1000 давтвал үнэн болдог гэдгээ. Тэгвэл аль хэдийн хари улсын 1000 давтсан худалд итгэсэн монголчууд өөрсдийн түүхийг үгүйсгээд эхэлсэн бөгөөд монголчуудын үндэсний ухамсарыг сэргээж гадны соёлын дайралтуудаас дархлаатай болох цаашлаад үндэсний үзлийг төлөвшүүлэх зорилготой өнөөдрөмжлөгийг та бүхэнд өргөж байна. Үн цаашлаад бид энэ төрлөөр тогтмол бичлэгийг оруулахыг хичээх бөгөөд та бүхэн маань бидний зорилгыг дэмжиж лайк болон subscribe дараарай. Дээрээс нь бид энэхүү бичлэгийн агуулгыг зүгээр дур мэдэж гаргасан бус доор харагдах зохих шинжлэх ухааны үйл зэрэгээс авсан тул та бүхэн өөрсдөө орж үзэх хүсвэл description хэсэгт ороод их сурвалжуудын линкүүдийг хараарай. Юун дөрөнд хэдүүлээ бичлэгээ эхлүүлэхээс өмнө хүннүг гүрний талаар товчхон ярьж өгье. Хүннүг гүрэн бол нийтийн тооллын өмнөх 209 онд байгуулагдсан нүүдэлчдийн төр тус бөгөөд хүннүг гүрний үед бий болсон нүүдэлчдийн томоохон зохион байгуулалт нь өнөө хүртэл Монгол улсад оршсоор байна. Хүннүг гүрэн тухайн үедээ олон нүүдэлчин овог аймагуудаас бүрдсэн байсан хэдий ч эзэнт гүрний гол цөм мэсгийг өвөг монголчууд бүрдүүлж байсан. Хүнний гүрний нийслэл нь нийтийн тооллын өмнөх 4-р зууны үеэс эхэлтэй ба тухайн үед Монгол нутгийн өмнө зүгээс буюу Оросоос ирсэн нүүдэлчид өвөг монголчуудтай нэгдэн хүннүүчүүд бүрэлдэн бий болжээ. Хэдийгээр барууны зарим судлаачид хүннүүчүүдийг түргүүттэй холбож үзэх тохиолдлууд байдаг ч гэсэн сүүлийн үеийн судалгаагаар хүннүүчүүд бол монголчуудын эртний өвөг дээдс болох нь батлагдсан байдаг. Хамгийн анх хүннүүчүүдийн талаар нийтийн тооллын өмнөх 318 онд Цин улс руу хийсэн товтлогоогоор түүхийн сударт дурдсан байдаг бөгөөд нийтийн тооллын өмнөх 3 дугаар зууны үед Хятад орон Цин гүрний удирдлагын доор түүхэндээ анхудаа нэгдсэн бөгөөд үүний улмаас хойд зүгийн хүннүүчүүдэд томоохон хүн цорилтыг бий болгож Ийхүү нийтийн тооллын өмнөх 215-аас 214 онд Цин улсын жанжин Мянтян их цэргүүдээр хүннүүчүүд рүү довтолж газар нутгаас нь шахан зайлуулж хүннүү төдийгүй бусад нүүдэлчин овог аймагуудад нэгдэн нийлэх шаардлагыг бий болгосон байдаг. Тэгсээр нийтийн тооллын өмнөх 209 он болоход Модун Шанью өөрийн эцэг Түмэн Шаньюг хөнөөж хаан ширэнд суусан ба үүний дараагаас хүннүг гүрний оргил үе эхэлж. Тухайд хүннүг гүрний хаан Түмэн Шанью өөрийн угсаа залгамжлагч том хүн Модун Шаньюг хаан ширэнд суулгахгүй тул харин улсад барьцаал өгсөн боловч Модун амжилттай зүгтэж их нутагтаа ирэн цэрэг босгож эцгийнхээ оронд хаан ширэнд суусан байдаг. Модун Шаньюгийн удирдлагын доор хүннүг гүрэн богино хугацаанд хүчрхчиж морьтон ард түмэн буюу нүүдэлчдийг нэгтгэн нэг улс болгосон бөгөөд цаашлаад нэмэн 26 гаруй отог аймагуудыг үндэстнийг нэгтгэж өөртөө авчээ. Чиний мэдлэг туршлага бүгд ярих чадвараас ч болоод нуугдаад байгаа юм шүү дээ. Та өөрийнхөө бизнес мэдлэгээ камерын ард нуусаар л ах уу. Олон нийтийн өмнө илтгэх ярих зэрэг нь хүмүүст үнэхээр айц төрлөг зүйлээ. Үнэн. Би ер нь хэрхэн харагдах болоо, дуу хоолой минь ямар сонсогдох бол гэж хитрхи дотгошоо бодож явах орнд задлан цэгмийн сайтаар ороод камерын өмнө өөрийгөө харуулах зориг хичээлийг авч үзээрэй. Эсвэл та видеоны доорх скул линкээр ороод задлан комментэд нэгдэж хичээлээ үзэнгээ YouTube задлан сургалтыг ч гэсэн давхар үзэх боломжтой. Олонний өмнө ярих, илтгэл тавих, камерын өмнө урсгал ус мэт цойлон ярих чадвар бол таныг ямар цаг үед хаанч аваад гарах, бусдаас тодтох хамгийн хэрэгтэй чадвар байна шүү. Ингэснээр нийтийн тооллын өмнөх 198 онд баруун хань улстай хэдэн удаа дайцсны эцэст найрамдлын гэрээ болох Энх ургийн гэрээг байгуулж 50 жилийн турш хань улсаас алт мөнгө тариагаар алба давтар авч торгоны их замын хяналтандаа байлгаж хойд зүгт байгаль нуур, өмнө зүгт Хятадын цагаан ирэм, баруун зүгт Түркистан ба зүүн зүгт одоогийн Солонгосын хойг хүртэл өргөн удам нутаг дэвсгэрт оршисон байна. Хүннүг гүрэн Монгол нутагт үүссэн анхны төр тус биш бөгөөд түүнээс ч өмнө Монгол нутагт төр тусууд аль хэдийн үүссэн байжээ. Модун Шанью нийтийн тооллын өмнөх 174 онд таалд өгснөөс хойш 100 жилийн туршид Төв Азид ноёрхсон боловч нийтийн тооллын 1-р зөнгөхөд дотроо маргалдан тэмцэлдэж хуваагдан умард өмнөд гэсэн хоёр хэсэгт хуваагдаж. Өмнөд нь хань улсад дагаар оржээ. Ингээд үүний дараа нийтийн тооллын 1-р онд Хүннү Сямби улсын эрхшилд орсноор дуусгар болсон байдаг. Хүннүг гүрэн мянхтын системтэй байсан бөгөөд улсын болон цэргийн дээд эрхийг хаан буюу Шанью хариуцдаг аж. Хүннүн тухайн үедээ мянхтын системтэй байсан бөгөөд тэнгэр шүтлэгтэй бөөмөргөлийн зан үйлтэй аж. Дээр нь Хүннүг гүрний хаан Шанью нар нь өглөө оройдоо нар болон саранд мөргөн залбирдаг байсан ба хүннүүчүүд нь нүүдлийн мал аж ахуй эргэлж дайд хуурлагийг өндөр түвшинд эзэмсэн байсан тухай түүхэнд тэмдэглэн үлдэж. Энэхүү Хүннү улсын сулран доройтож нуран улсны дараагаар Монгол нутагт Сямби, Нэрүүн болон Хари угсаатны түргийн хаант ус, Уйгур, Кидан зэрэг улсууд
оршин тогтнож байсан ба эргэн 9-р зуунаас эхлэн Монгол угсаатны ханилгууд Монгол нутагт хяналтаа тогтоож 1130 онд Хабул хаан Тархаа Бутархай Монгол овг аймагуудыг нэгтгэн хамаг Монгол улсыг байгуулж 1206 онд Эзэн Чингис хаан их Монгол улсыг үндэслэн 1271 онд Их Юан гүрэн босноос хойш 1368 он хүртэл оршин тогтнож үүний дараагаар Монгол улсад баг хаадын 90 үеийн эхэлж байнгын өөр хоорондоо тэмцэлтэн өрнөж сул дорын хувьсаар 1691 онд Манччин гүрэнд дагаар орж гэсэн ч 1911 онд Богдхааны удирдлагын доор Монгол улс буцан туурга тусгаар улсаж 1924 онд бүгд найрамдах Монгол ард улс болсон бөгөөд 1992 оноос эхлэн Монгол улс болсноор өнөөгийн бидний цаг үед ирсэн байна. За ингээд манай хүннүүчүүдийн түүхийн талаарх товч мэдээллийн хэсэг төгслөө. Одоо ер нь ямар баримт нотолгооны үндсэн дээр хүннүүчүүдийг монголчуудын шууд өв хэмээн авч үздэг талаар ярилцъя. Сүүлийн хэдэн жилийн туршид Facebook, Instagram, TikTok гэх мэт сошиал платформуд дээр харь улсын олон хэрэглэгчид санаатай эсвэл бүр зохион байгуулалттайгаар манай улсыг өдөөн хатгаж Монголын түүхийг өөрийн түүх мэтээр үзэх хандлага түгээмэл байгаа лээ. Үүнтэй зэрэгцээд барууны улсууд ч монголчуудын түүхийг дорд үзэн биднийг зэрлэг балмад мэтээр шоож дорвших явдлуудж байдаг. Тэгвэл яг одоо энэ хэсэгт хүннүүгийн үеийн язгууртны буушнаас гаргаж авсан дээжийг орчин цагийн монгол хүний ДНХ-тэй харьцуулсан дүгнэлтийг хүргэе. Юун түрүүнд хүннүүчүүдээс өнөөгийн манай үеийн монголчууд хүртэл генетикийн тасралтгүй холбоотой байсан бөгөөд хүннүүчүүдийн ген тасралтгүй үргэлжилсээр өнөөгийн бидний үе хүртэл удамшин оршсоор байна. Хэдийгээр тухайн үед хүннүүчүүд нь олон уг гаралтай нүдчтэй холбооны ус байсан ч тэдний ДНХ-ийн шинжилгээгээр Төв Аз буюу Монгол гаралт ген нийтдээ 80 орчим хувийг эзлэн баруун Евразийн Скип болон Сармат ба Зүүн Азийн генэж тодорхой хэмжээгээр холилдсон байж. Үүн дунд нь монголчууд буюу Төв Азийн ген 80%-аар зохилж байсан нь хүннүү нарын үндсэн суурь хүн ам нь монголчууд байсныг нотолдог. Хүннүүгийн Y хоромсон буюу эцгийн удмын бүтцэн C2Q R1A N зэрэг зонхилдог байсан бол орчин цагийн монголчуудын Y хоромсонд мөн C2 дамгаалдаг ба N R1A зэрэг бүлгүүд оршдог үлээ. Тэгэхээр энэ эцгийн талын C2 бүлэг нь хүннүүгийн ирчүүдээс өнөөгийн монгол ирчүүд хүртэл тасралтгүй өвлөгдөн ирсэн гэсэн үг юм. Ийм C2 бүлэг нь монголчуудын генетикийн таних тэмдгийн үүргийг давхар гүйцэтгэдэг байна. Ихэнх талын хувьд хүннүү нар DCFGH зэрэг холимог бүлгүүдээс бүрддэг байсан бол орчин үеийн монголчуудын дунд DCG зонхилж байдаг. Энэ мөн л эхийн талаас хүннүүчүүд ба монголчуудын генетикийн холбоо тасралтгүй хадгалагдсан бөгөөд олон талаар монголчууд яхаарахгүй хүннүүчүүдийн үр хавьдсан юм. Түүнчлэн генетикийн талаас гадна соёлын олон талаас одоо хүртэл бид хүннүүчүүдийн соёлын үеийг тээсээр ирсэн байдаг. Тухайлбал хүннүүчүүд нь адуу, тэмээ, хонь, ямаа, үхэр маллаж дөрвөн үлрэлийн дагуу нүүдлэн амьдардаг байсан ба монголчууд одоо хүртэл энэ ахуй амьдралын соёлыг хэвээр авч яваа шүү дээ. Төрийн байгуулалтын хувьд хүннүүгийн үед шанью ба язгуурт ноёд төвшмлүүд нь засаг заргааг бүрдүүлж байсан бөгөөд 10-100 мянга төмтэй ангиллаар цэргийн болон нийгмийн зохион байгуулалтыг хийж байсан бөгөөд энэ уламжлагдсан явсаар их эзэн Чингис хааны үед хүртэл ашиглагдсан байдаг. Шашны хувьд хүннүүчүүд нь тэнгэр шүтгэдэг бөөм үргэлтэй байсан бөгөөд тэнгэрийн хууль буюу байгалийн хууль суурилсан итгэл үнэмшилтэй байж. Тэгвэл энэхүү тэнгэр үзэл санаа нь одоо хүртэл монголчуудын дунд байсаар байгаа бөгөөд хэдийгээр явцын дунд бусад шашны нөлөө орж ирсэн ч үндсэн зан үйл нь хэвээр хадгалагдсан үлдсэн байна. Орчин цагт хүннүүгийн үеийн голлох археологийн олдрууд нь манай улсад байрлаж буй ноён уул болон дуурлаг нарсны хүннүүгийн язгууртны булшууд юм. Эдгээр булшнуудаас Хятадын Хань улсын торг, эртний Грекийн урлагийн бүтээлүүд ба хүннүүгийн үеийн алт мөнгөн эдэл зэрэг олцсон. Тухайн үед хүннүүгүр нь гадаад харилцаа өндөр хөгжсөн хөрөнгө чинээтэй, төвлөрсөн захиргаатай төр туус байсны хамгийн том илрэл юм. Дээрээс нь эдгээр булшнуудаас чон, бар, ирвс, янгир, буг зэргийг дүрсэлсэн урлагийн бүтээлүүд олдсон бөгөөд монголчуудын одоо хүртэл шүтж явдаг нар сарны тэмдэгч хүннийг үеэс гаралтай байдаг. Ноён уулын булшнаас мөн өнөөгийн манай монгол гэртээ ижил төстэй нүүдлийн сууцнууд олдсон бөгөөд өдгөө хүртэл монголчуудын эдэл ширгэлдэг эсхийн урлагийн бүтээлүүч мөн олдсон байдаг нь монголчууд бол генетикийн хувьд ч соёлын хувьд ч хүннүүчүүдийн үр удмуудыг баталж байгаа юм. YouTube задлан ном хязгаарлагдмал тоогоор дахин хэвлэгдлээ. Яг одоо та Popculture цэгийн сайтаас захиалаад үнгүй хөрвүүлээд аваарай. Дахин хэвлэгдэхгүй тул цөөн тоогоор гарсан байгаа. Монголын уламжилт ном сум ч гэсэн мөн хүннүүгийн үеэс уламжлагдсан ирсэн ба хүннүүгийн буушнаас олдсон хэд хэдэн номны загварууд үнийг батлан харуулж байдаг. Ингээд эцэст нь дүгнэхэд сүүлийн археогенетик түүх соёлын судалгаануудыг гэрчилж байгаагаар хүннүүчүүд нь монголчуудын шууд өвгдөөц мөн болох нь шинжлэх ухааны үндсэлтэд батлагдсан бөгөөд генетикийн тал дээр хүннүүчүүдийн Y хромосомын C2 бүлэг нь өнөөгийн монгол ирчүүдэд тасралтгүй өвлөгдсөн нь эцгийн удмын шууд холбоог харуулж эхийн удмын DCG бүлгүүд нь тасралтгүй үргэлжилж байгаа нь монголчуудын эхийн талын өвгөтэй холбогдохыг нотолж байна. Судалгаагаар хүннүүчүүд нь олон ухсаатны нэгдэл байсан ч гэсэн үндсэн суурь хүн ам нь монгол гаралтай байсан ба үүнийг
ДНХ-гийн 80 гаруй хувийг нь эзэлж байгаа Монгол генээр тодорхойлж болно. Соёлын талаас хүннүүчүүдийн мал аж ахуй, нүүдлийн ахуй, төрийн байгууллагын систем, шашны үзэл санаа нь өнөөдрийн монголчуудын амьдрал ахуйд одоо хүртэл оршсоор байгаа ба 10-100 мянгат төмтийн тогтолцоо ба тэнгэр шүтлэг, байгалийн хуульд суурилсан итгэл үнэмшил зэрэг нь хүннүүчүүдийн соёлыг монголчууд өнөө хүртэл өвлөн авч үлдсэн гэдгийг харуулж байгаа юм. Иймд генетик, түүх соёлын бүх үндслээр нь авч үзвэл хүннүүчүүд нь монголчуудын шууд өвөг төдийгүй Монгол үндэсний уламжлал, соёл түүхэд суурилсан гол их сурвалж гэдгийг баттай дүгнэж болж байна. Иймд энэ хөвшлийг үзэж байгаа та бүхэн маань ч гэсэн үүнийг маш сайн ойлгож өөрсдийн түүх соёлыг гадны улсад алдахаас сэргийлэх хэрэгтэй байна. Ингээд бичлэг таалагдсан бол та бүхэн лайк болон subscribe дарахаа бити мартаарай. Дараагийн бичлэгээр удахгүй уулзъя.